За орхны хөндөд шинэ хот байгуулах төсөл яригдж байна. Тэгэхээр орхны хөндөд бол ер нь зөвхөн монголчуудын төдийгүй Төв Азийн энэ нүүдэлчин соёл иргэншлийн одоо асар их өв дурсгалыг хадгалсан ийм одоо гал голомт байсан нутаг тий бүс нутаг. Дэлхийн өвд одоо бас одоо 2 3 4 ийм шатлбарыг давж ийж одоо бас энэ соёлын өвд бүртгэсэн. Бүртгэхдээ бол одоо бас Ас номхон далайн бүс нутгуудын өвд гэдээ ингээд бүртгэж авсан байгаа. 2004 онд ЮНЕСКО дэлхийн соёлын өвд гэдэг ингээд тодорхойлцсон байж байгаа. Тэр үндсэндээ бас 180 мянган га орчим талбайг бас хамарч байгаа бах. Тэгэд энэ одоо яг соёлын өвд бүртгэгдсэн энэ газар талбай дээр бол одоо шинэ суурьшлийн бүс байгуулах ч юм уу хот байгуулах бол хуулиараа мэдээж бас хориотой. Тэгэхээр магадгүй одоо шинээр босгох гэж байгаа энэ одоо бий болох гэж байгаа хот маань өөрөө хилийн цагаа тэрхэн тодорхойлсон байдаг юм бэ. Ер нь одоо магадгүй дагаад энэ нэг одоо хуучин энэ 180 мянган га талбайд байгаа энэ соёлын өвд өвд ховор одоо энэ одоо оо талбай маань одоо устж үгүй болох бас одоо янз бүрийн хөл талхалагдах гэдэг ингээд эрсдлүүд үүсэх одоо бас магадлал их байгаа юм аа. Тийм учраас энэ талбайгаа одоо бас хадгалах, хамгаалах тал дээр нь одоо бас ер нь ямар ажлууд давхар явагдах юм бэ? За дээр нь шинээр бий болох гэж байгаа энэ нийслэлийн одоо хил хязгаарыг хэрхэн тогтоосон юм? За хот байгуулалтын яам бол одоо бас 400 сая төгрөгөөр ер нь хэзээ хийгдээд ингээд явж байгаа юм байна. Энэ ажлууд дотор ч одоо бас энэ төв одоо суурьшлийн хуучин бүсэд одоо хадгалах, хамгаалах талын чиглэлийн юмуд бас тусагдсан уугүй юу? Ер нь бид нар хот төлөвлөлт та бас хэрхий хийгдсэн энэ одоо шинээр болт хот маань хичнээн одоо хүн амтай байхаар ингээд төсөвлөгдсөн байгаа ингээд олон зүйлийн асуултууд бас байгаад байна. Тэгэхээр хамгийн гол нь бол энэ соёлын өдөв хадгалагдсан бүс дээр нь одоо тодорхойлогдсон байгаа энэ бүс нутагт мэдээж одоо шинээр хот байгуулахад эрсдлийг үүснэ. Энийн тооцсон тооцоолол байна уу гэдэг юм асуултыг тавьчихна. За 81 золбоо сай тариулъя. Дэд цай золбоо. Тэгээ өнгөрсөн хугацаанд бид бүхэн хот байгуулах боломжтой байршлуудыг тогтоох чиглэлийн дагуу судалгаа хийгдсэн, хот байгуулалтын нэгдсэн үнэлгээ хийгдсэн. За энэ үнэлгээнүүдийг хийгдхийн тулд маш олон төрлийн судалгаа нар хийдэг. Газрын суур нөхцөлийн үнэлгээ, байгаль орчны нэгдсэн үнэлгээ, архитектур, түүх, соёл, археологийн дурсгал, ландшафтын нэгдсэн үнэлгээ, дэд үтсийн нэгдсэн үнэлгээ гэдэг. Тэгээ энэ үнэлгээнүүд дээр тулгуурласан судалгаануудыг хийж агаад бид бүхэн бол 3 байршлыг сонгож хот байгуулах боломжтой байна гэж үзсэн. Энэ бол нэгдүгээрх нь үгийн нур сум, хоёрдугаар нь тоглохын тал, за гуравдугаарх нь бол одоо онгоцсон хөндөй гэдэг ийм 3 байршлыг сонгосон. Энэ 3 байршил бол нийлээд барилгах боломжтой 24,000 га юм байна гэж үзсэн. Тэгээд энэ дээр одоо яг хідэн үнэтэй хот байгуулах уу, яг нөгөө хилийн зэс нь хаагуура хязгаарлагдах уу гэдэг бол одоо дараагийн бид нар нөгөө техник эдийн засгийн үндэслэл боловсруулах энэ үе шат дээр бол гарч ирнэ. Энэ үе шатыг яагаад энэ үе шат энэ яагаад энэ үе шат дээр гарч ирж байгааг бол инженер дэд үтсийн хангамж, дулаан, захилгаан, холбоо тохиол, цэвэр ус гих мэт зүйлүүдийн судалгаа хийжгаад хэдэн үнэтэй хот болох вэ гэдэг энэ тоон гарч ирээд энэ тоон дээр улбалаад дараа нь газар нутгийнхаа хилийн сэтрийг тодорхойлоод явна. Энэ 3 байршил дээр таны төрөний асуусан асуулт буюу одоо түүх соёлын одоо зүйлүүд байх юм биш үсттэй гэдэгтэр бол бид бүхэн судалгаа хийсэн. Судалгаа хийсний үндсэн дээр бол яг тийм наривчлсан нарийн тийм одоо археологийн дурсгалтай зүйлүүд бол энэ 3 байршил 24,000 га талбай дээр бол байхгүй байгаа. За энэний хажууд бол ЮНЕСКОгийн 180,000 га талбай байгаа. Энэ дээр бол бид нар ямар нэгэн хот байгуулах, барилга байгууламж барих энэ ажлыг бол зохион байгуулах боломжгүй, зохион байгуулахгүй гэж тооцож байгаа. За Гомболтойгийн мөхц гүшүүн тодруулж суй 1 минут. За мэдээж бас одоо энэ суур судалгаа тэг байгаль орчны үнэлгээ гэдэг олон зүйлүүдийг мэдээж хийсэн байгаа бох. Байгаль орчны аймаг юу нэмэрш оролцоотой байгаа юм бэ? Энэ 180 мянган га талбайг мэдээж одоо син рүү хот шинэ хотод орохгүй мэдээж одоо хамгаалалт нь одоо сайжруулна гэдэг зүйлийг бол ярих л баг. Гэхдээ ер нь бол одоо бас яг энэ 180 мянган га талбайгаа ер нь одоо хадгалах хамгаалалтын ер нь сайжруулах тал дээр бас одоо харилцсан тав хүнтэй ярьсан зүйл байна уугүй юу тийм ээ энэ ажлын сэград ажиллаж байгаа энэ дээр бас яригдсан зүйл байна уугүй юу гэдгийг бас нэмээд тодруулчих. Байгаль орчны амнаас бас хүмүүс байхгүй байх шиг үү. За 83 сандгийн магнаас руу барилга хот байгуулалтын юм дээр нэр юмчин дараа. Мөнхц гүшүүний асуултанд тодруулж хариулъя. Барилга хот байгуулалтын магнаас руу 180 мянган га талбай. За орчны бүстэг нийлээ 180 мянган га.
нийтдээ 121.9 мянган га энэ соёлын өвд бүртгэгдсэн газар дээр бол соёлын өвийг хамгаалах тухай хуулиараа бол хот байгуулах за энэ бүсд бол дэд үтсийн барилга байгууламж барих уул уурхай газар тариалан эрхлэх үйлдвэрлэл явуулах гэдэг ингээд хориглосон үйл ажиллагаануудыг бол нэлээд хатуу нарийн заацсан ийм одоо хуулийн зохицуулттай. Тэгэхээр яг энэ дагуухан л одоо энэ 180 мянган гатай холбоотой энэс энэ рүү бол энэ хот байгуулалттай холбоотой ямар нэгэн үйлдвэрлэл үйлчлэгээ бол хамааралгүйгээр ингэж байршлуудыг бол сонгож байгаа. За ер нь тэр палеонтолог, археолог за бусад тэр олдвор соёлын дурсгалт зүйл тэр хамгаалалтын асуудлыг бол соёлын үе хамгаалах тухай хуулийн дагуу соёлын яам болоод За содномын чин зэрэг. За чин зэрэг гүшүү. Нэрээ татлаа. Булааны бейсэн гүшүү. За энэ Чингис хааны анх санаачлан байгуулсан Хар хорын хотын бөөрөн дээр Орхны хөндөд хот байгуулах тухай